Россия 1. White Media хамтран талилуулж байна. Гол дүрд Владимир Машков, Евгений Миронов, Елена Лядова нар тоглолоо. Дүрүүдэд Андрей Смоляков, Сергей Гармаш, Ирина Розанова, Чулпан Хаматова, Александр Дьяченко, Сергей Чонишвили, Владимир Гостивхин, Петр Мамонов нар тоглолоо. Үнс. Ерөнхий найруулагч Вадим Перельман, Тимур Вайнштейн. Кино зохиолыг бичсэн Эдуард Багиров, Ринат Хайруллин, Дмитрий Новоселов. Ерөнхий зураглаач Илья Демин. Хөгжмийн зохиолч Юрий Потеенко. Ерөнхий продюсер Тимур Вайнштейн. Есдүгээр анги. Таныг урьж болох уу? Өө хөөрхий. Мөн тусалав аа. Би чамайг үхсэн гэж бодож явлаа. Эргэж ирнэ гэснийг минь санаж байна уу? Эргээд ирлээ. Үхсэн гэж бодсон юм. Хоёулаа эндээс явъя. Яг одоо. Би чадахгүй. Чадахгүй. Би хүлээх болно. Октябрьскийн алтны уурхай. Энэ тухай таван хүн мэдэж байсан. Чи, би, Сохин, Есин, Еременко. Цаашид юу хийх гэж байна? Мэдэхгүй. Бодно. Смирнов. Алив. Энийг буулга. Алив, ус уучих. Чадахгүй нэ, дотор муухайраад байна. Чадахгүй ч гэсэн уучих алив. Зүүтэй их сайн байна. Одоо арай дэрдэнэ. Явъя. Очоо жаахан хажуулчих. Сайн байна. Сайн байна. Дэрээ өндөрлөхөөр чамд тухтай байх болно. Хэвттэй, ухаантай шүү. Чи л ганцаараа хөл хүндтэй болоогүй. Одоо хавьгүй дэрдэнэ. Хэрвээ Игорь байвал намайг унтаж байна гээрэй. Тэгнээ санаа зовж болохгүй шүү. Алив унт. Уучлаарай, би Ритаг алдчихлаа. Клуб талх гэрт байдгүй, энд байхгүй ч. Энд байгаа бүх зүйл хэвийн. Рита. Чимээгүй, чимээгүй. Унтаж байгаа. Яагаад? Би энэ тавгүйтээд л. Яагаад вэ? Яасан юм? Айх зүйлгүй эмэгтэй хүн бүр тохиолддог зүйл. Юун айх зүйлгүй эмнэлэгт аваачих хэрэгтэй юм биш үү? Та сайн Юу ч үзэлдээ. хэрэггүй. Тэр нэг амраах л хэрэгтэй. Би дэргэд нь байж бай. Игорь Анатольевич яв даа. Би өөрөө. Дэргэдээс нь би алхам ч холдохгүй. Ойлголоо. Өглөө ирнэ. Ирээрээ. Тавтай нойрсоор. Ачаад байгаарай. Өөрөө дөнгөх үү? Хамт явах юм уу? Үлдцгээд. За, ямар хоол өгөх гэж байна? За ороор. Надежда Львовна орж болох уу? Орж болно, болно. Өдрийн мэнд. Сайн байна уу? Саад болчих уу? Үгүй. Би нөгөө юу өчигдрийн зүйлд уучлал гуйхаар ирсэн юм аа. Өчигдрийн зүйл ээ? Өчигдөр юу болсон юм? Юу болох вэ дээ? Сайхан эмэгтэйг бүжгэнд авчирчхаад өөрөө зугтаад алга болсон. Та намайг өршөөгөөрэй. Өчигдөр онц ноцтой гэмт хэрэг гарсан. Юу ярина вэ Захар Игнатьич? Юунд гомдох вэ? Сүйдтэй зүйл биш. Би анзаарах сэхээгүй байсан. Тийм үү. Тэгэхээр энэ чинь л чухал юм шүү дээ. Хэн хэндээ гомдох хэрэггүй. Тийм биз? Үнэнийг хэлэхэд би тан дээр нэг хэргээр ирлээ. Суугаач. Та өвдөө юу? Үгүй дээ, яалаа гэж. Ямар өвчин намайг тоох биш дээ. Надежда Львовна, би танаас анагаахын талаар юм асуух гэсэн юм. Та хэл дээ. Шивээсийг арилгаж болох уу? Мэдээж үзээд алдаж болно. Гэхдээ тэртээ тэргүй ул мөр үлдэнэ. Ул мөр үү? Хүчлээр бас тогоор түлж арилгах нь бий л дээ. Тэгвэл түлэгдсэн юм шиг муухай сорви үлддэг юм. Гэхдээ жижиг шивээс бол зүсээд авчихаж болно. Тэгсэн ч гэсэн сорви үлдэнэ. Та яах гээв? Бид эндээс холгүй нэг хүнийг эрен сорвилжилж байгаа юм. Тэр мөрөндөө шивээстэй. Яг эндээ. Сарнай хүний гарт байгаа юм шиг дүрстэй. Та харсан биш байгаа. Сорви ч юм уу? Үгүй. Сэв шалах уу? Аа юу вэ? Хар даа. Гомдол байна уу? Алга аа. Одоо энд 17 кг 268 г. Ингэхгүй бол манай энд нэг эр жинэлдэг уутыг норгочихсон юм даа. Биднийг ч тэгж залдина гэж байхгүй. Хичнээн хаалт авчирсныг харав уу? Бидэнд ч хангалттай байгаа штэ. Ямар алт ихдэх биш дээ. Би Петрозаводскоос алтны хамгаалтанд манай хүмүүсийг гарга гэсэн тушаал авсан. Гэтэл би цөөн хүнтэй байдаг. Тэгэхээр байна ингэе. Өдөр манай хүмүүс, шөнө харин танай цэргүүд харуул гараг. Айхтар эр чи итгэхгүй байгаа мó? За боль доо. За больё больё. Тохирлоо. Баярлалаа. Эхлээд та нар бидэн дээр, одоо бид та нар дээр ирлээ. 24 кг 100 г. Сайн байна уу Захар Игнатьевич? Сайн уу Олег? Танилц. Ангийн захирагч. Олег Бистров. Хурандаа Петров. Игорь Анатольевич. 24 100. Илүүчгүй дутуучгүй. Яг л банкных шиг. Гарын үсгээ зур Бистров. За бүх зүйл хэвийн учраас явъя даа. Тэг дээ. Сайн сууж байгаарай. Тэгэхээр ийм байна. Хурандаа гуай. Тэр ачааны тэрэгний кабинд чиний хувь байгаа. Одоо бид очихоор чи тэр хувиа аваад эндээс арилна. Хоцорчтой бригадын дарга. Одоо надад тэр хэрэггүй. Хэрэггүй гэнэ. Чи хулгайч шүү дээ. Хулгайч байсан. Чи надад дөрвөн хувцсаа өмсүүлэх хүртэл. Дотоод хэргийн ардын комиссариатаас арьсаа хамгаалж байхдаа шүү. Харин энэнийг би байлдаж олсон гавьяатай. Тэгвэл миний эхнэрийг бас гавьяагаар олсон уу? Рита миний эхнэр. Чинийх биш. Хэзээ ч чинийх болохгүй. Номхон! Сул зогс. Амрын эрийн нөхөр хурандаа. Архий Надежда Львовна энд байна уу? Огт үгүй. Гарсан. Ганцаараа гарсан уу? Мэдэхгүй нөхөр хурандаа намайг халаан аваагүй байхад гарсан байна лээ. Суул зогс. Би Игорь Петровтой уулзмаар байна. Андуурч сайхан бүсгүй минь. Манайд тийм хүн байхгүй. Игорь Петров гэсэн юм л даа. Би тэрнийг оруулчихъя л даа. Энэ эмэгтэй Петров гэгчийг сураад байна. Явъя. Байшин дараа тэр удахгүй ирнэ. Гэхдээ тэр Петров биш. Олег Бистров. Юугаа гөлрөв байранд оч. Тамхи татахаа боль хамаг юм галдах гэж байгаа. Тан дээр зочин ирсэн бригадын дарга. Хэн? Эмэгтэй. Та тэрнтэй ангид бүжиглэсэн дээ. Өршөөрэй та. Тэгэхэд би чамгүйгээр явах хэрэггүй гэж. Хоёр биенээ аврахыг л хүссэн. Гэтэл барьж өгсөн болчихлоо. Яагаад? Айсан юм. Гэхдээ одоо гүйцээ. Маргааш хоёулаа явна. Бүх дэлхий биднийх болно. Би чамайг алдахгүй. Би бүгдийг мэдмээр байна. Оръё. Соня. Соня. Хүлээгээч. Тэр юу хүүхэн бэ? Тайвшир. Би тайван байна. Юу хүүхэн юм? Та тайван байгааг харж байна. Тэр хэн юм бэ? Соня, сонсооч. Надтай хамт яваач. Испани руу явъя. Каталонд байдаг Барселонад. Тэнд өдөр бүр нартай хүмүүс нь инээмсэглээд л хог шаар цус байхгүй. Явъя л даа. Тэр хэн бэ? Дуугүй байна уу? Хэрвээ би чамтай хамт явна гэвэл Тэр хүүхэн ангийн захирагчийн эхнэр. Чи яагаад энийг? Би чамтай хамт явна. Нэг болзол байна. Чи намайг хүлээж бай. Ойлгов уу? Чи намайг энд хараагүй шүү. Рита. Нөхөр хуруундаа харьцахыг зөвшөөрнө үү? Сул зогс. Миний эхнэр ангийн хашаанаас гарсан уу? Огт үгүй. Харьцахыг зөвшөөрнө үү? Юу вэ? Тэнд таны нэг бүсгүй сураад байна. Би таныг сонсож байна. Та эхнэрээ алдчихсан биш үү? Та хэн бэ? Танд ямар ялгаа байна? Та байгаа газрыг мэдэх юм уу? Мэднэ. Би сүүлд тэрнийг харахад Октябрьскийн алтны уурхайн бригадын дарга Олег Бистровтой тэврэлдэж зогсож байсан. Нуурын эрэгч шүү дээ. Байз. Тэрнтэй уулзахдаа өгчхөөрэй. Нөхөр хурандаа. За. Энэ таны захисан газрын зураг. Наа чинь дэлгэрэнгүй байгаа. Нөгөө алтны уурхай энэ байна. Баярлалаа, би учрыг олж явж болно. Гүйцэтгэе. Чөлөөний зөвшөөрөлгүй явжлаа гэж үү? Эсвэл бүр ч оргочих уу? Тэр юу л бол нөхөр дэд хурандаа оргож яах юм бэ? Ангид бусдаас хавьгүй дээр төхөнсөн шүү дээ. Тэрнийг хорионоос гаргаж болохгүй гэж би анхааруулсан. Тиймээс Петрушевыг цэргийн шүүхтэр хүлээж байгаа. Сергей Леонидович. Тэр оргоогүй. Би танд тангаруулъя. Өчигдөр манай нөхөртөө нутраг зөрүүлсэн юм. Тэр буруугүй. Үнэхээр тийм шүү. Буруугүй. Жаал сэлгүүцэж байхад эргээд ирнэ. Давс аваад ир. Шөнө таваарын галт тэргээр явна. Хүйтэн байгаа учраас. Энэ аминд орно. За. Бас гутал. Игорь. За. Би жирэмсэн. Хэн бэ? Бригадын дарга, би байна. Яаралтай хэрэг гараад. Манай зочид татгалзахааргүй саналтай ирж. Тэгэхээр ийм байна. Та нарт алт хэрэгтэй шүү дээ. Харин надад миний эхнэр. 2 цагийн дараа би ангийн талбай цэргүүдийг жагсаана. Та нар ангид нэвтэрч алтаа авцгаа. Бүгдийг жим там болгох үүднээс би бригадын даргатай чинь аж ахуйн хэсэгт уулзна. Хэрэв бүх зүйл төлөвлөсний дагуу байвал би жагсах дохио өгнө. Бидэнд 5 минут байгаа. Алтаа аваад нэг мөр арилцгаа. Дахиад би чамайг хэзээ ч харахгүй. Тохиров уу? Хэрвээ эмэгтэй чинь бидэнтэй хамт явбал. Үгүй, тэр бүтэхгүй. Бид авч яваад л суллчихна штэ. Харин биднийг чадвал тэнд нь сейфэнд оршуулчихна даа. Зүйтэй биз? Энэ бүгдийг хийнэ. Эд явг. Явъя. Дэслэгч. Би. Харуулын байлдагчийг над дээр. Мэдлээ. Явъя. Хаашаа? Зүгээр л гуйсны минь хийчих. Чи яах гэж энэ бүгдийг сэдвэ? Итэг чиний л тулд. Худлаа. Бүхэл бүтэн 10 жил хуурсан биз дээ. Чи өөрийнхөө төлөө л хийсэн тэр ч ялгаагүй. Та хоёр намайг хэлтэрхий алчил хувааж байна. Намайг сонсооч. Би чамд итгэхгүй байна. Чиний нэг ч үгэнд итгэхгүй байна. Би чамаас нэг л зүйл гуйя. Намайг эргэж иртэл эндээ байж байна. Би чамайг аюулгүй байлгахыг хүсэж байна. Зөвхөн энийг л. За юу? Байлдагч над дээр. Нөхөр хурандаа. Намайг сонс. Хэнийг ч оруулж гаргаж болохгүй. Пост орхиж болохгүй. Түгшүүр зарласан ч болохгүй. Зөвхөн надад захирагдана шүү. Мэдлээ. Гүйцэтгэг. Миний командыг сонсоцгоо. Байлдааны хамгаалалт гарга. Нэгдүгээр батальоныг байлдааны бэлэн байдалд байлга. Сум тараа. Нэгдүгээр салаа надтай хамт аж ахуйн хэсэг рүү. Ойлгомжтой юу? Яг тийм. Гүйцэтгэг. Мэдлээ. Асуухыг зөвшөөрнө, энэ сургуулийн түгшүүр үү? Тушаал биелүүлэх. Гүйцэтгэх. Хурдал, хурдал хөдлөөч. Хурдлаач. Хурдан хөдөл. Буугаа аваад. Хурдан байрлалаа эзэлцгээ. Түргэлээрэй. Бэлэн үү? Мэдээж хэрэг. Манай дайчид бэлэн. Хошуугаа цохийлгохдоо тэд л чамайг бас хүмүүсийг чинь дор нь хүйс тэмтрэн шүү. Буцахыг ч зөвлөхгүйсэн. Өглөөгүүр алтны уурхайг чинь дайрч эзэлнэ. Тэгэхээр би чамд анхааруулсан гэж тооц. Тохирсноор бол хийж дээ. Рита хаана байна? Чиний л орхисон газар. Одоо өөр харуул манаж байгаа. Тэрэнд хүрээд үзээрэй. Би хүрэхгүй. Харин эд нар. Чи эдэнд алт амласан байх аа. Наадхаа явуул. Одоохон жагсах дохиог. Нэгдсэн жагсаал зарл. Одоо юу? Би нэгдсэн гэж хэлсэн шүү. Алтны хамгаалалтыг бас Би бүгдийг нь хэлсэн шүү. Нэгтээ нөхөр генерал. Тушаал яралтай гүйцэтгэг. Мэдлээ. Мэдлээ. Тасаг миний араас. Алив хурдлаач ээ. Жагсаад. Нөхөр хурандаа. Таны тушаалаар нэгдүгээр батальон бэлэн жагссан. Батальоны дарга дэслэгч Забель. Жагсаал дээр. Мэдлээ. Нөхөр хурандаа. Таны тушаалаар хороо жагссан. Ангийн захирагчийн орлогч дэд хурандаа Есин. Бүгд жагссан уу? Яг тийм бүгд. Дахиад 1 минут. Би чамайг авахар ирлээ. Игорь. Би их айж байна. Би амьдралдаа хэзээ ч ингэж айж байсангүй. Яваад чи бүгдийг мартах болно. Би чадахгүй. Маш сайн. Сул зогс. Дараад батальонууд хоорондоо буцаад. Есин. Тэр бүр эргүүлчихсэн юм. Нормативаас хурдан жагссан баян шүү. Игорь Анатольевич, алтны агуулгыг ухаж. Би мэдэж байна. Босооч, али үнди. Хурандаа Петров. Би таныг яагаад чухам өнөөдөр, яагаад чухам дээрмийн үеэр ангийг жагсаасан тухай дэлгэрэнгүй тайлбар бичиж өгөхийг яг одоо хүсэж байна. Нөхөр хурандаа ойр ойрхон сургуулийн түгшүүр зарладаг. Тэгснээр манай ангийн бэлэн байдлыг дээшлүүлдэг. Еременко хаана байна? Араас нь хүн явуулсан. Мөрдөн байцаалт дуусах хүртэл ангийн нутаг дэвсгэрийг орхихгүй байхыг хүсье. Антонич. Бараа хүлээж аваарай. Алив. Уут минийх, лац минийх. Миний зангилаа биш вэ те? Юу? Тэгээд чиний алт биш байна. Бусдыг нааш аваад ир. Хурдан. Би ойлгосонгүй. Алт хайч вэ? Би элсээр тоглох гэж цэргийн анги руу зүтгэсэн болж байна уу? Чи бидэнд хэдийд 2 кг-ыг амласан билээ? Энэ тайгад алт хайгаад л усын ч ууж болохгүй. Хүүхэн байхгүй. Шоронд энэнээс сайхан амьдарч байсан юм шүү. Антонич. Хүн бүрт хүртэх ёстойг нь тараач. Өнөөдөр. Шөнө болоход энд хэн ч байх ёсгүй шүү. Амжилт хүсье. Альчуур аваад алиач. Альчуур аваад өг дөө. Шөнө явна. Гинжээ бэлд. Зэвсэгт дээрмийн үр дүнд цэргийн ангиас тэнд хичнээн хэмжээний алт байсан юм? 24 кг 426 г. Солиоромоор юм. Чи яагаад дуугаа хураачхав? Хамар дороос чинь бараг хагас пүү алт хулгайлчхаад байна. Ойлгож байна уу? Буудан хороохоос өөр замгүй. Хэрэг биш лээ. Манай Еременко шалган нэвтрэхээр гараагүй байна. Ер нь ангиас гараагүй. Тэрнийг нэгдсэн жагсаалын өмнө харсан байна. Одоо тэгээ хаана байна? Мэдэх хүн алга. Энэ чинь харин сонирхолтой юм байна. Өрөөг нь үзүүлэх үү? Би баривчлагдсан шүү дээ. Битгий ай. Би чамайг шилэн хүзүүнээс чинь зуурчихна. Явъя. Хүлээж бай, Игорь. Тайвшир. Хэн ч чамайг буудахгүй. Ангид ямар ч алт байгаагүй юм. Тийм учраас эрүүдэн шүүхгүй. Яагаад байгаагүй гэж? Ингээд л байгаагүй юм. Би сольчихсан юм аа. 9-р анги төгсөв. Монголын үндэсний олон нийтийн телевизийн кино алба 2019 он. Жизнь одна, замело не разглядеть, где пути. Выпадало выбирать мне по совести. Я сегодня здесь с тобой жил и пел. Во сто крат твоя любовь прочих всех постылых дел. Кому грел, кому светил, да был бы светел, знает, как огнем гореть, только пепел. Кого грел, кому светил, был бы светел, знает, как огнем гореть пепел.